Okay everybody. За бүгд нэр өдөр мэндийг хүргэе. Энэ видеон дээр болохоор юу ярилцах вэ гэхээр эссэний түгээмэл алдаанаас яаж сэргийлэх вэ гэд энэ тухай ярилцсан. За тэгэхээр бид нар болохоор энэ дээр юуны талаар ярилцах вэ гэхээр энэ хэдөө сурагчдын маань гардаг түгээмэл алдаанууд. За бичгийн стил мөн тэгээд эссэнийхээ эхэндийг яаж бичих туугаа. За мөн тэгээд дараа нь болохоор body буюу эссэнийхээ голыг болохоор гол параграфыг яаж бичих вэ. Тэгэд оноогоо сайжруулах нь эсвэл эссэгээ сайн бичих нь бол юуг анхаарах талаар ярилцснаа. За тэгээд эхлэе. Эхнийх болохоор common grammar errors. За тэгэхээр би эссэ уншиж явах зураа ямар алдаа ингээд Ielts бэлдэж байгаа залуучууд ерөнхийдөө хамгийн их гаргаж байсан бэ гэхээр subject verb agreement. Олон тоо болоод нөгөө subject нь үйл үгтэйгээ ерөнхийдөө адилхан таарах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр person agrees, people agree гэх мэт ерөнхийдөө маш энгийн төвшөнд. Мэдээж хэрэг үгэлбэр чинь урт болох тусам үүнийг андуур тохиолдол их гарна. А дараагийнх нь болохоор article. За ерөөсөө a article, d article, an article, эсвэл zero article гэдэг байгаа л та. Хамгийн ерөнхийдөө ганц монголчууд ч биш англи сурж байгаа бүх хүмүүс болохоор article-ийн алдаа бол хэцүү санагддаг. Дараагийн алдаа болохоор wrong tense буюу цагаа буруу ашиглах. Тэгээ present perfect, past simple, past perfect, future simple, future perfect tense гэх мэт энэ цагуудыг болохоор хойлч утгаад эсвэл ашиглахгүй байхаас үүдэд оноогоо маш их алдаж байсан тохиолдол гарч байсан. Тэгэхээр ерөнхийдөө 12 цагуудыг бол бүгдийг нь үзээд бүгдийг нь идэхгүй хэлбэр боёо пассив хэлбэр бичиж сурах юм бол яах нь вэ? Энэ алдаанаас бол зайлсхийх боломжтой. За тийм бос талдаа байсан ч гэсэн хамгийн түгээмэл гарч ирсэн. Энэ хэд болохоор таа ч гэсэн бас өөрөө энэ алдаанаас гаргаж байна уугүй юу гэдгийг энэ хэдэн хараад шалгаад үзээрэй. Дараагийнх нь болохоор writing style. Writing style бол ерөнхийдөө IELTS-ийн нэг эссе бичиж байхад ямархуу одоо нөгөө стилийг барьж бичих вэ гэдэг талаар үзье. Тэгэхээр энэ дээр болохоор mix ерөнхийдөө бол дийлэнх нь болохоор энэ тийм чөлөөт маягаар бол бичиж ирсэн. Гэхдээ IELTS эсэйг болохоор чөлөөт маягаар бол бичиж болохгүй. Чөлөөт маягаар бичих нь юу гэсэн үг юм бэ гэхээр ерөнхийдөө юу гэж шууд нөгөө уншиж байгаа хүнийг хандаж асуух чинь do you know the best way to combat obesity гэж юм уу тий. Тиймэрхүү байдлаар ингээд шууд үзэгчдэд уншигчдэд хандаж хэлэхэд бол болдоггүй. За тэгээд дараагийнх нь болохоор paraphrase-ийг бол залуучууд хийхдээ бол ер нь бол баг ял өстэй ял ялаа хэлж байгаа юм шиг иргэд бар маш одоо нэг сэтгэлээсээ бус одоо нөгөө өстэй хийх ёстой юм болохоор л гэж хийж байгаа анзаарэгдсэн. Тэгэхээр бол яг үнэндээ бол 7 8 9 гэсэн өндөр онооны сэнийд л ерөнхийдөө бол хайрцангу нөгөө нэг think out of the box буюу хайрцагнаасаа гадуур сэтгэж ерөнхийдөө бичсэн байдалтай байдаг. Зүгээр нэг ганц хоёр үгийн солиод ч юм уу эсвэл нэг structure-ийн нэг active passive passive active болгоод өөрчилчихөөр яг нь team under нь бол ерөөсөө авахгүй mechanical гэдэг буюу болохоор нэгэн хэвийн гэдэг хэдөө уудгартай гэсэн тооцоотой явцдаг болохоор яг нь өөрөө энэ эсэг нь бол ойлгож байна гэдгийг маш чөлөөтөс тгэж өөрийнхөө дураараа бичиж нөгөө сурах нь маш чухал чадвар дутагдж байгаа анзаардж байсан. За тэгэхээр одоо эсэнийхээ intro буюу эхний хэсгийг нь яаж бичих вэ гэдэг жоо ярилцъя. Эхнийх нь болохоор юу вэ гэхээр эсрэг ингээд уншаад эхлэхээр бол IELTS дээр бол нэг за нэг тийм ээ нэг өгдөл өгдөг. За жишээ нь some people think television has negative influence on young children. Others think the positive developments outweigh this. Do you think advantages outweigh disadvantages? Гих мэтэр ихэд болдгийг. Ерөнхийдөө нэг тийм нөхцөл байдал буюу өгдөг. Тэгээ зарим хүмүүс ингэдэг. Нөгөө талаар ингэдэг гэж гаргаж ирдэ. Тэгэхээр энийг болохоор ерөнхийдөө сонсоод уншаад яах ёстой вэ гэхээр за ерөнхийдөө ийм бодолтой хүмүүс байгаа юм байна гэж ерөнхийдөө дэлгэрэнгүй танилцуулах ёстой. Тэгэхээр ер нь залуучууд болохоор ингэ бичгтээ бол гясхан paraphrase хийжэл гясхан opinion-а бичээл гясхан гээл ирэх юм маш яарч дотоод хэлмийн хийгээд байгаа нь анзаарагдсаг. Тэгэхээр энэ бол интро дээр маш дэлгэрэнгүйгээр нэгдүгээр бүлэг хүмүүс нь бол ийм зүйлийг бодож байгаа шалтгаан нь ийм байна. А бас үүнийг болохоор
эсрэг бодож байгаа хүмүүс байна. Бид нар болохоор ийм зүйлийг бодож байгаа харин шалтгаан нь ийм байна. Гээд ерөнхийдөө хоёр талыгаа дэлгэрэнгүй тайлбарлачаад дараа нь тэгээд өөрийнхөө бодол руу орно. Тэгээд бас нэг зүйл юу вэ гэхээр task 1 дээр буюу одоо нэг 20 минутын дотор бичих хэрэгтэй дээр дүрстэл дээр нэлээд олон хүмүүс байна болохоор overview дийг болохоор яг сайн бичих тал дээр бол нэлээд асуудалтай бол харагдаж байна. Нэг бол яг detail дээр бичих хэрэгтэй зүйлүүд бол бичээд нэг болохоор яах нь ерөөсөө нэг чухал мэдээлэл ерөнхийд нь бацж бичихгүйгээр ингээ бичээд байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө юу бичих хэрэгтэй юм бэ гэхээр ингээд тоо баримт бол ерөөсөө чухал биш. Харин ерөнхий хандлага хаашаа яваад байгаа юм? Ямар ямар зүйлүүд ороод байгаа? Хамгийн их хамгийн бага нь юу юм? Яагаад ийм зүйл болсон гэх мэт эсэгч зарах харахгүйгээр зөвхөн тэр overview уншаад ерөнхий санааг ойлгох гэдэг тэр одоо нэг чухал чухал үйл явдлуудыг ойлгох гэдэг байгаа зүйлд л төвлөрөх ёстой гэсэн үг л дээ. За тэгэхээр бол тэрэн дээр бол бараг л сайн бичсэн хүмүүс маш ховор байна. За үүний дараа болохоор task 1 дээр бол ялангуяа өөрийнхөө хувийн бодлыг бол маш их оруулж байгаа нь харагдаж байна. Жишээ нь бол beautiful, nice, өөр юу гэдгийг тийм ээ. За гих мэт юм хэдөө өөр нэг opinion буюу хувь хүний бодол дээр суурилсан. Тэгээд тэр бодлын болохоор тэр fact тэр diagram-аар баталж болохгүй энэ бодлогод хэцүү тиймэрхүү зүйлүүд гаргаж ирэхээр маш аюултай шүү. Тэрийг тэрэн дээр ахаар аль болох төвийг сахиж өөрийнхөө бодлыг ол оруулахгүй байх гэж хэрэгтэй. За тэгээд эссе бичиж байгаа залуус маань болохоор task 2-ийнхөө 1-р хэсэгт opinion-а бичихтэй болохоор яах нь advantage disadvantage opinion problem solution direct question гэдгээр нөгөө ер нь 5 төрлийн эссе байгаа. Cause and effect гэдэг. Тэгэхээр энэ 5 төрлөөс шалтгаалаад яах нь өөр өөр төрлийн байдлаар эссенийхэн outline-ыг бол гаргах хэрэгтэй байдаг. Тэгэ хэрийг гарахгүй нэгэн янзын байдлаар ингээл бичээд байгаа болохоор бол нэлээ алдаа тарагдчихэйн. Зарим дээр нь болохоор өөрийнхөө бодлыг оруулж болохгүй. Зарим дээр нь бол заавал орлох ёстой байдаг болохоор үүнийг болохоор анзаарах хэрэгтэй. За тэгээд үүний дараа болохоор юу вэ гэхээр body хэсэг дээр яаж бичээ. Ерөөсөө ингээд example ч бол маш чухал зүйл. Тэгэхээр example-а бичгтэй болохоор яах нь example-а бичгтэй бол зүгээр нэг бичих ёстой зүйл гэхээс илүүгээр яах нь маш дэлгэрэнгүй одоо дэлгэрэнгүй хийсэл маш тодорхой бичнэ гэсэн үг л дээ. Жишээ нь одоо өвлийн олимпик бол Улаанбаатар хотод хийх нь тохиромжгүй гэсэн аргумент гаргаж ирж байгаа бол яах нь олон хүмүүсүүдийн хэлээд одоо яах нь бодлоодыг ингэж оруулахаас өмнө за яагаад болохгүй ашиг ангааны бохирдол байна гэдэг ч юм уу. За тэгээд хүн амын бөөгнөрөл хөтлөн хангалтгүй байна гэд үүнийхээ дараа болохоор яах нь жишээ нь одоо нөгөө хөгжиж төгжж байгаа одоо хотод болохоор том олон улсын арга хэмжээ өгөлдөөд бүтлгүүцсэн зүйлийг хэлээд тэгэд үүнийг болохоор манд тэмшэлбэлээ тэр ус тэр хотод болсон шиг нөгөө яах нь анхаарал төвлөхгүйгээр яах юм бол таагүй төвх давтагдана гэдэг ч юм уу. Example оруулахаас өмнө маш сайн тайлбарлана. Example оруулаад мөн түүнийгээ болохоор яах нь ууж тайлбарлах хэрэгтэй гэсэн үг. Өөрийнхөө логиктойгоо. За тэгээд би ерөнхийдөө task 1, task 2 л бол ингэ шилжээд шилжээд яваад байгаа шүү. Task 1 дээр болохоор юу вэ гэхээр ерөнхийдөө бол энэ North, South, West, East гэсэн нөгөө тэмдэглэгээ top, bottom, right, left гэдэс шал ондоо. Хэрвээ North, South, West, East гэж ашиглаж байгаа бол нөгөө тийг ашиглаж болохгүй. Ямар үд ямар нь ашиглах юм бэ гэхээр ерөнхийдөө бол тэр нөгөө эссений чи өгөгдөл дээр манай юм луучин бичсэн байна. Тэн дээр North, South, West, East гэдэг тэмдэглэсэн бол дээдлийн ашиглана, үгүй бол доод талын ашиглана гэсэн үг. Тэгэхээр энэхэд ертөнцийн зүгээр ярих уу, өөрийнхөө баруун зүүн араа ярих уу гэдгийг сонгохдоо анхаараарай. За тэгээд өндрөө наахад ерөнхийдөө юу ерөнхийдөө бичвэл өндрөө наавдаг юм бэ гэдэг жоохон ярилцъя. Ерөнхийдөө бол мэдээч хэрэг комплекс үгдлүүдийг бол аль болох ихийг бич оруулах зүгээр. Би тэгээд ер нь хамгийн түгээмэлд 3 төрлийн комплекс үгдлүүдийг оруулчихлаа. Эхнийх нь жишээ нь noun clause there is no doubt that гэдэг өөрийнхөө бодлыг бичнэ гэсэн үг.
There is no doubt that гэхээр энд бол эргэлзээд байх юм байхгүй. Жишээ хэлэхэд болохоор there is no doubt that the United States is the leading country in manufacturing. Бол Америкийн нэгдсэн улс дэлхийд хэргүүлдэг гэдгээрээ магадлалтай байхгүй. За дараах нь болохоор adverb clause. Adverb clause гэх юм бол энэ дээр нь though гэж ашигласан байна тийм. Тэгэхээр though гэдэг шиг though, because, since, although, despite гэх мэт үгэнд ашиглах юм бол adverb clause үүсгэнэ. Хамгийн түгээмэл дараах нь болохоор adjective clause буюу that, which, whom, whose, when, where гэж ашиглаж ямар нэгэн үгэ, нэр үгэ тодтох гэсэн үг хэлбэр гэж монголчууд бол мэдэх байх. Үүнийг л ашиглана. За энэ гурийг болохоор энэ хэд балансыг нь харуулж сайн бичиж чадах юм бол танд бол 8 оноо 9 оноо бол ойрхон харагдана гэсэн үг. Дараах нь. За тэгээд энэ хэд комплекс үг бол бичээрэй гэж би зөвлөж байгаа ч гэсэн ер нь бол маш одоо нэг урт тэгээд төвхтэй ойлгоход хэцүү үг бол бичиж яснаас энгийн ойлгомжтой үг бол чимэл өндөр оноо аав нь эсэж ч гэсэн ер хэд бол сайн болно гэсэн бүх чадвараараа. За тэгээд дараагийнх нь болохоор мэдээж хэрэг яах нь өдөр тутмын одоо нэг гудамжны одоо нэг ярианы хэллэгийг ашиглахаа болоод академик үг хэлбэрийг бол ашиглахыг ерөнхийдөө хичээж зориорой. Жишээ нь get гэж үгийг бол өөрөөр acquire гэж болно. Help, assist, know, be aware of гэх мэт өдөрт нь ашигладаг бүх үгнүүд академик хувилбартай байгаа. Тэрийг нь түүж олоод үзэх хэрэгтэй шүү. Ингээд энэ видео маань дууслаа. Дараагийн видеоор уулзцгаая. Bye bye.